өөрөө сонирхлоор хоббигоор бол яг хөө фотоскан дээр зүгээр санаа гаргаад хийж байгаа. Яг энэ бол ер нь бол яг хоббигоор бол хийдэг. Одоо бизнес юм да. Жижиг дунд үйлдвэрлэлийн дэмжлэгийн ураатай баялаг бүтээгч Social News-ийн шинэ дугаар эхэлж байна. За өнөөдрийн зочноор одоо подкаст болон одоо хүүхдийн дээлэн дээр контент бүтээж байгаа ийм залуу урилгаар олсож байна. Тэгээд өөрийнхөө талаар эхлээд манай үзэгчдэд танилцуулъя. За баярлалаа. Намайг Дорж Сүрэн гэдэг. Ер нь бол аялал жуулчлалын бизнес хийдэг. Тэгээд бильярд спортын олон улсын чемпион мастер. Оо за ажилтай юм хүн байна. За энэ контентууд их сонирн байгаад байгаа шүү дээ. Одоо их сонирн үхтэй. Тий. Тий. Энийе санаа яаж тарсан юм? Энэ бол яг нэг үгээр контент хийж байгаа. Тий, яг одоо тухайн тухайн үеийнхээ цаг онцлог тохируулад тэгээд ер нь би бол бас нэг уламжлалт төхөнийс арай өөр шинэлэг байхыг боддог учраас тэгээд тухайн тухайн үедээ санаанууд гарчдаг. Тэгээд аль болох нэг загвараас нэг олон бити зарагдаасаа гэж бас боддог. Ер нь бол аливаа нэг зүйл нэг олон болоод ирэхээр дэм нь штэ тийм ээ. Тийм болохоор limited edition гэдэг шиг цөөхөн байвал зүгээр гэж боддог байхгүй. Яг би өөрөө ч юм бол их гоё санаа олцсон байна. Энэ бол мэдээж хоббигоо одоо бизнес болгож байгаа. Мэдээж одоо зуны загварууд танаа бодолхнууд намрын загваруудаас арай өөр, үлийн загвар арай одоо өөрч гэдэг юм, хаврын загвар өөр байх хэрэгтэй байх л да тий. Энийг бас бодсон байгаа юу? Бодсон. Мэдээж нөгөө олон загвар бол ер нь бол толгойд байж идэг. Тэгээд зав чөлөөгөө харж байгаа л 2-3 гаргаал, 2-3 гаргаал гэдэг хэвгүй. Ер нь бол амар олон загвар гаргадаг. Ягаад тэгэхээр хүн болгоны сонирхол өөр шүү дээ, тийм ээ. Зарим хүмүүс нэг хайрын тухай авлаа гэж, зарим нь арай жоохон гаж сайн содон үхтэй ч юм уу, тийм авах сонирхолтой. За яг ямар үхтэнүүд хамгийн их үйлгэтэй байна? Амгийн цахаланд орж ирж байна. За мэдээж одоо нөгөө дэлхийн мэд дээр зар тахалтай тэмцэж байгаа энэ үед бол хоорондын зай байр гэсэн. Энэ загвар бол ер нь бол хамгийн их зай байр гай болов гэдэг. Аа, лай болов гэж. Бас гай гэж хамаагүй хатвар болоогүй. Лай гэдэг өгчмээс өөр арай зөвөлсөн шүү дээ, тийм үү? Тэр утгаараа энийг илүү их сонирхдаг. Тэгээд бас баярхаж явсан байлэр үнтэйч гэдэг юм уу? Гороож гороож явсан ганц бодолч гэдэг юм. Айгүй зөвөр сонирн байв л гэдэг. За ер нь хичнээн төрлийн контент гаргаж байна? Одоо би ерөөс тоолж амжаагүй. Ер нь бол 100 гарсан баха. Тийм үү? Нэг өгнөлттэй л гэсэн үг шүү дээ. Тийм, 100 төрлийн загвар одоогийн байдлаар. За энэ сонирч одоо өгнөлттэй юм байна. Хайрын өгнөлттэй нь ямар байна? За хайрын өгтэй одоохондоо яг энэ бэлэн гарцнаас бол алга байна. Зүгээр хайрын манай пэйж хуудсан дээр бол байгаа. Жишээ нь би бол энийг бол яг тухайн үед нөгөө Оскар болж яхад гаргаж ирсэн загвар байгаа. Тэгээд ер нь бол гэр бүлдтэй энэ жишээ нь шилдэг хайр цацруулагч ээж номинац гэдэг ч юм аа зөв тийм ээ. Аа эрэгтэй нь бол шилдэг хайр түгээгч аав номинац гэдэг юм уу. Тэгээд иймэрхүү бас тухайн тухай их бас онцлог ажилтнаа цагвар. За тэр хүн өөрөө бодолт материал авторч өгөх өгөөд хэлж болох уу бас? Ер нь бол болно. Гэхдээ нэг хүмүүс ингээд бодолт олохороо тийм нэг чанартай биш бодолтнууд авчирдаг. Тэгэхээр тийм юм дээр хийвэл бас надад тийм сонирхолтой байдаг байхгүй юу? Айл болох болж өгвөл чанартай сайн бодвол аваад ирвэл хийгээд өгч хийх бодсон. Аа тийм манай нөгөө пэйж дээр ирж байгаа асуултууд ихэвчлэн нь болохоор нөгөө хосын бодвол хийж байгаа юу, үгөө өөртөө захиалж болох уу гэдэг тийм асуултууд өдөө ирж байсан. Тийм мэдээж болно. Аа зүгээр хосын бодволны загвар бол би их цөөхөн гаргасан юм билээ. Ягаад гэхээр хосын бодволны загварууд гадуур нэлийн байдаг учраас. Гэхдээ надаас бол хосууд бол жишээ нь Оскар тий хамгийн гэгээлэг хайр гэдэг ч юм уу. Темирхүү загварууд бол авдаг. Аа. Ганц зин загвар. Ер нь бол яг ингээл тухайн тухайн үед би амар нэг өөр мэрэгжлийн дизайнер биш учраас тухайн үгэн дээр илүү их ажилладаг. Тэгээд тэр үгний нэг данжин болоод биччихийг ер нь их боддог байхгүй. Ингээд зургийн ингээд загварын ингээд гаргачаад тэгээд үлдээх. Аа тэгээд кодч тийм байх тий. Тий нөгөө би бас олныг хийж байгаа учраас кодлоод яачвал захиалагч нарт амар нь бол тэр кодтой бас гээд. Бодлогныр өөрөө загвар гарахгүй л яг энэ загвараар л явах юм байна тий. Тийм бодлогны загварыг бас бол ер нь явандаа өөрчлөх энэ дотооддоо үйлдвэрлэж байгаа эдлийн үйлдвэртэй хамтарч ажиллах бодол бол би. Тэгээд зүгээр төлөвс нарийн төлөвлөөгөө. Би бол ийм контент бас байдаг л бах тий. Адаа байлгүй яах вэ? Бага. Олон загварууд ер нь бол бодлогн дэр өөрөө дуртай хүсв үгүй гэж үлдээ. Учираас энэ бол хязгааргүй л тий. Одоо цаг цаг бид яг чинь одоо тэгэл ингээд одоо бодлох хүмүүстэй бодлохын дээр одоо төрөл бүрийн өөрсдийнхөө сонирхолтой дуртай өгнүүдэд бичүүлэх мөн одоо эндээс
сонир төрөл бүрийн одоо өгнүүдийг бичсэн фотоалбуудаас сонгож авч гэдэг юм уу те. Хүн өөрөө өөрийнхөө сонирхолтой үгийг өөрийнхөө бодолтой дуртай бодолтын дээрээ хийлгэж болох нэ. Өөрийн бодолд ойлгоор олсон дэрсэнд байдлаа. Тэгээ манай үс шиг андаж. За баярлалаа. Баялаг бүтээгчдийн дэмжлэг холбооны нэг танд болно. Бас манай төрөлсөн эрсдэнд талархал илэр хэлээ. Тэгээд нийт үзэгчдэд бас цун цагийг 100 таа өнгөрөөрэй л гэж.